Байна уу? Байна уу? Байна. Сайн байна уу? Энхсүрэн эгчтэй ярья. Би. За, юун түрүүнд танд энэ орой мэндийг мөн дээр нь хүн болж мэндэлсний баярт мөч төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргэе. За. За, тэгэхээр би яг одоо тантай онлайн FM радиогоос холбогдож байгаа. Утасдаа өдрийн мэндчилгээ дамжуулахаар холболтыг хийсэн байна. Та утсаа барьж байгаад мэндчилгээ сонсох боломжтой байна уу? За, баярлалаа, боломжтой байна. За, тэгэхээр энэхүү мэндчилгээг өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хамгаас хайртай ээж Энхсүрэн танд төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Энэ хорвоогийн аз жаргал бүгдийг тандаа хүсэн ерөөе. Бүрхэг л байсан ирээдүйг минь бүр тодортолд надад хүслээ эвлэгэж, холхон харагдах жаргалыг ойрхон болтол нь сүсэглэж, ижий минь намайг энэ хүргэсэн, ижий минь намайг хүн болгосон юм аа. Намайг хайрлсан хайр шиг тань, нартад тэжээсэн сүү шиг тань, надад гомдоогүй сэтгэл шиг тань, насаараа би тандаа хайртай шүү хэмээгээд энэхүү мэндчилгээг таны том хүү Чагнаад оржуулан түүний гэр бүлийн зүгээс гэж хаяглаж илгээсэн байна. Яг энэ хэзээ. Тий. За, За, маш их баярлалаа. Мм. Яг энэ цаг мөчид бас хүүгийнхээ болон хүүдээ болон хүүгийнхээ гэр бүлд хандаж юу гэж хэлмээр байна та? За, хайртай том хүүдээ болон ингээ гурван хүүдээ, хоёр хөөрхөн бирдээ, тэгээд хөөрхөн хоёр дээд, гурван зээдээ ингээ хайр тандаа гэр бүлдээ ингээд маш их баярлалаа. Та хэдийнхээ хайранд бас жаргаж одоо их жаргалтай, аз жаргалтай бас ингээ сайхан амьдарч яваа шүү гэж хэлье. Баярлалаа та бүхэндээ бас танай хамт олонд ажлын өндөр амжилт хүсье. Маш их баярлалаа танд. Та утсаа барьж байгаад хүмүүний нэгэн урсгал гэсэн ардын жүжигчин Чимэд гуайн дуулсан сайхан дуугаар мэндчилгээгээ хүлээн аван сонсоорой. Тэгэлгүй яах вэ, хамтдаа мэндчилгээгээ сонсоцгооё. Нэг дуу сонсоод эргээд уулзъя тэгэх үү? За, утсаа барьж байгаад мэндчилгээгээ сонсоорой. За. Босоо заяа хайрлан унгаж төрүүлсэн ээжийнхээ буяныг бурхан зүрхний угаас дээдлэн хайрлаж явъя. Орчлонд бидэнд гэрэл түгээхийн эхлэл онцгой энэ л өдөр таны минь төрсөн өдөр тохиож байна. Уяхан аашинд тань хатуу бүхэн зөөлрөж, уран хоолойд тань сэтгэл бүхэн нялхарч, бүүвэйн зөөлөн дуунд тань өрөө бүхэн тайвширдаг билээ. Мэс хайлам халуун хараар намайг манцуулж, мөчир нахиалсан уяхан дуугаар намайг бүүвэйлж,. Мичид гудайм шөнө бүр зүүдийг минь манаж хоносон миний сайхан ижий орчлонгийн хамгийн саруулхан гэгээн наран билээ. Танд ах хязгааргүй хайртай шүү. Төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргэе хэмээгээд өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайртай ээж Энхсүрэндээ зориулаад том хүү Жигнадорж болон түүний гэр бүлийн зүгээс илгээж байна. Ээжээ, та миний хайртай наран, элгэндээ наад хүн болгосон амьд бурхан билээ. Буян гуйж хичнээн удаа сөгдөн мөргөвч бурханаас илүүтэйгээр таныгаа л хайрладаг юм шүү. Хайртай шүү ээжээ, төрсөн өдрийн мэнд хүргэе гэж хүүхдүүдээс нь илгээсэн баярын мэндчилгээг бид бүхэн хамтдаа сонссон бол Энхсүрэн эгчтэйгээ дахин нэг холболтыг үүсгэсэн байгаа. Байна уу? Байна байна. За, эдгээр сайхан сэтгэлийн үгсийг сонслоо. Өөрөөсөө нэг догтлоод бүр сайхан байна. За, сайхан сэтгэлийн үгсийн хамт илгээсэн. Өглөөнөөс хойш том хүүгээ залуухах гэж хараад байсан байхгүй юу? Тэгсэн чинь ёстой гинцийн сүрцээ зориод. Тэгээ одоо ингээд бүгдээрээ гэр бүлээрээ сонсож байна. За. Хамт байгаа хүмүүст нь сайхан оройн мэндийг хүргэе. Өнөөдрийн аз жаргал баярт үйл явдал шиг үргэлж өргөөгөр нь инээд хөөр эрүүл энх жаргалаар цалхиж байх болтугай. За, ерөөл Баташгэ та бүхэнд бас маш их баярлалаа. Хүний сайхан дурсгалтай мөчийг бас ингэж түгээж те одоо нөгөө дамжуул хүнд ингэж сайхан мэдрэмж төрүүлж байгаа та бүхэнд баярлалаа. Маш их баярлалаа танд. Сайхан баярлаарай. За, баярлалаа. Та бүхэнд ажлын амжилт хүсье. Бас гурван хүүдээ болон хайртай хань хоёр хөөрхөн бие тэгээ гурван би ач нартаа бас баярлалаа. Тэгээд бас хамт олондоо маш их баярлалаа гэж хүсье. Маш их баярлалаа. Баяртай. За, баяртай.